За баярлалаа. Бангор хоног шүд өдөр минь түргийа. За үржигтэр банга хороогоор дагсаа хөлөд эцсийн хилцүүлэг явагдсан. За энэ үед дагсан хөлөдүүдийг дагаж гарч байгаа тогтолтой холбогдуулсан асуудлыг эцсийн хилцүүлэг хийцсэн юм аа. Ингээ эцсийн хилцүүлэг манай гишүүд цаа мэдж байгаа. Эцсийн хилцүүлэг хийгдээ төсөл шитэн дараа дууссаны дараа Босрлын сайд болон Ирүүлэндийн сайд манай сангийн сайд нараас заавал дагж гарах тогтол дээр дусах шаардлагатай хэдийн асуудал Босрл Ирүүлэндийн асуудал үлдчихлээ гэсэн юм аа. Тэгээ энэ нь үлдсэн юм аа. Тэгээ энтэй холбогдуулаад байнгын хороо ажлын хэсэг ярилцаад байнгын хороо бүрийн эрхээ дагуу дагж гарах хуулийн төслийг уу батлагдсантай холбоодуулж гарах тогтоолын төслийг босруулсан юм а. Энэ зөвхөн Ирүүлэн босруулах хоёртой холбоотой зохион байгуулалтын шинжтэй хэдийн асуудал нь үлдсэн юм а. Тэгээ би уншичи Монгол Улсын Их Хурлын тогтоол гээд Монгол Улсын 2024 оны төсвийн тухай хууль батлагдсантай холбоодуулан болсрол Ирүүлэндийн талаар авах зарим арга хэмжээний тухай Монгол Улсын Их Хурлын тухай хуулийн 5 дугаар зүйлийн 5-ын 1-р хэсэг Улсын Их Хурлын чуулганы хуралдааны 1-ийн тухай хуулийн 72 дугаар зүйлийн 72-ийн 2-ын 2-р хэсгийг үндэслэн Монгол Улсын Их Хурлаас тогтоох 1 дараа гарах хэмжээ авч хэрэгжүүлэх Монгол Улсын засгийн газар оюун эрдэнэ даалгах суваа 1 босрол дахь тэгш бус байдлыг арилгах босролын чанарыг сайжруулах үр дүнд нэмэгдүүлэх босролын захим шийдлийн үйл ажиллагаа дэмжих зорилгоор ерөнхий босролын сургуулийн анги танхимыг интернет дотоод шүлжээнд бүрэн холбох багш бүрийг компьютерчлуулах хүүхдийн ависыг дэмжих захим системд суурилсан нэмэлт хөтөлбөрүүдийг хэрэгжүүлэхэд шаардлагатай хөрөнгийн хөсөврийг улсын төсөвт улсын төс хөрөнгийн хөсөврийг улсын төсөвт тусгуулах гэдэг нэг юм санал байгаа. Хоёр дахь нь нийслэл орнолт 3 ээлжир хичээлж байгаа сургуулиудын хөрөнгө оруулалтын санхүүж зарцуулалтанд гялт тавьж цаашд боловсруулалтын хүртээнчүүд дэвшүүлэх шаардлагатай хөрөнгө оруулалтын их үсвэрийг жилийн бүрийн төсвийн төсөлд тусах ажлын хууль тогтоомжид нийцүүлэн зохион байгуулах. 3. Хөгжлийн бэрхшээлтэй хүний эрхийн тухай хууль, боловсруулалтын ерөнхий хууль, сургуулийн өмнөх болон ерөнхий боловсруулалтын хуулийн хэрэгжилтийн хүрээнд хөгжлийн бэрхшээлтэй хүүхдийн боловсруулалт тэгш хамралтыг нэмэгдүүлэх, тэдний зах зөвшөлтийг дэмжих, салбар тундын зохицуулалтыг сайжруулах чиглэлээр төсвийн санхүүжилтийг жил бүр нэмэгдүүлэхэд холбоот гарах хэмжээ авч хэрэгжүүлэх. 4. Бүх шатны сургуулийн байгууллагын хөгжлийн бэрхшээлтэй хүүхдийн сурч боловсрох тэгш сурч боловсрох тэгш хэрхийн хангах зорилгоор сургалтын орчин сайжруулах шаардлагатай тоног төхөөрөмж хөрөнгө оруулалт санхүүгийн дэмжлэг үзүүлж хувийн хөвшилтэй хамтран ажиллах 6-5 сургуулийн үдийн цаг хөтөлбөр хэрэгжүүлэх сургуулийн галт тогооны тоног төхөөрөмж засвар үйлчлэгийн ажилчдад зарцуулах санхүүжилтийг нэмэгдүүлэх гэсэн боловсролтой нэм 5 залт бай. Өөрөөр хэлбэл энэ төсөвтэй холбоотой дагаал одоо боловсролын сайдэд улсын хэмжээнд авч хэрэгжүүлэхтэй холбоотой асуудал байна. 6 эрүүл мэндийн дээр Монгол Улсын засаг захиргааны үндэсний сүрийн 1-р төвийн удирдлагын тухай хуулийн 21-116 дахь залт 25 дугаар зүйлийн 25-18 дахь залтыг хэрэгжүүлэх арга хэмжээ авч орон нутгийн эрүүл мэндийн байгууллагын хэвийн үйл ажиллагаа хангаж ажиллах гэдэг энэ нэг боловсрол дээр тогтмол зардал нь орон нутг руу эрүүлэндийн тогтмол зардал нь орон нутг руу яваагүй байсан юм байлээ. За энэ минтэй холбоотой асуудал. Энэ тогтоолын биелэлтэд хяналт тавьж ажиллахыг Монгол Улсын Их Хурлын төсвийн байнгын хороо тэмүүлэн даалгах суугаа. Энэ тогтоолыг 24 оны 1-р 1-ний өдрөөс эхлэн дагаж мөрдсгөө гэсэн ийм одоо эрүүлэн боловсрол сангийн одоо сайд нарын ярилцсаны дагуу ийм зөвхөн эрүүлэн боловсролтой холбоотой асуудлаар нь ийм тогтоол гарах шаардлага үүссэн байна. Нөгөө тогтоол нөгөө төрөүний явсан тогтоолд орохоор тэр нь эцсийн хэлцүүлэг хийгдсэн учраас орох ямар ч боломжгүй болцсон. Тийм учраас зөвхөн энэ хэрэгтэй зориулж ийм тогтоол гарах шаардлага үүссэн юм а гэдгийг та бүхэнд хэлье. Баярлалаа. За. За, босдох асуудлын хүрээнд сая ажлын хэсгээс оруулж ирж байгаа тогтоолын төслийг доктор Сүрэн дараа танилцууллаа.